Зөрөөл өнгөрөхөд яг л хооронд Шууд муужиж унахаар байна уу? Гişүнэ. Зоочлоорой. Энэ буруу. Эрэгтэй гишүүдийг шууд тийм алмаар болохоор ерөөсө хурал дээрээ хурал бодохгүй, зөвхөн намайг бодохоор тийм үнэрийг бас гаргая. Одоо би ингээл зөрөөл явж ийн гэж боддоо. Яг л 200. Хүн чанарын үнэр яг л ийм л явдаг байх. Уучлаарай. Миний буруу. Яагаад юм бэ? Өөрийн гэсэн брендийн гаралтай болох гэсэн. Эхлээд энэ юу гадаа ингээ яваад байгаа үйлчлүүлэгч нарыг бүгдээр ингэ хөөр гаргачих төхөө. Надтай яаж харьцах талаар гарын авлага бэлдээд өгөл. Ямар ч байсан таны үнэртэй улсыг хэн ч дахин давтахгүйгээр хоёулаа бүтээцгээе. За, эхлээд өөрийнх нь дуртай хэдэн үнэрийг сонгох вэ? Яг таалагдж байгаа 6 үнэрийг. Ер нь гэсэн юм хорвоо ертөнцид хосгүй гоё содон үнэрийг бий болгомоор. Та өөрөө сонгож байгаа болохоор энэ зөвхөн таны л үнэр. Таны үнэрийг хэн ч дөөрэж, хэн ч дөөрэж. Тэр үнэртэй болсон нэр өгнө. Он сар өгнө. За, ингээд таны сонгосон 6 үнэртэй бэлэн боллоо, хатагтай. Хатагтай биш, миний дүү. За, улсын хурлын гишүүн, уучлаарай. Нэг дусал, энэ бол таны дусал дуслаар мэдрэгдэх тэр гоё үнэр. Хөгжилтэй ч юм уу? Тэгээ танд таалагдах гал хичээгээд ч тэ. За, одоо За, эхний тестийг та үнэрлэнэ үү? Яг гоё. Зөрөөл өнгөрөхөд яг л хооронд Шууд муужиж унахаар байна уу? Гişүнэ. Зоочлоорой. Энэ буруу. Ямар гоё юм бэ? Ямар ч үнэртэй устай адилхан биш үү? Тэгвэл хоёулаа бүгдийг л дусал дуслаар нэмсээр байгаад л өөрийн болгоод үнэртэй усаа хийцгээе. Жоохон зуны үнэр нэммээр санагдаад байх юм. Аа, mint байгаа. Mint. Mint сэрүүн. Таны сэрүүцүүлнэ. Гэхдээ би уг нь гавар хийсэн. Улсын их хурлын гишүүнээ. Танд зориулсан цор ганц mint. Та төрөгчл сэрүүцэл явд. Таны хэзээ ч уурлахгүй, бухимдуулахгүй энэ нийгэм mint. Яасан бэ, миний дүү? Яагаад энэ Уучлаарай. Миний буруу. Яагаад юм бэ? За, одоо танд шүү дээ. Одоо энэ ингээд грамм нь үнэртэй усанд 20 грамм тос, тэгээд үлдсэнд нь зориултын эфирийн спирт буюу парфюм спирт хийнэ. Манай эрчүүд ч гэсэн аль нэг нь илүү орвол тэгээд тэр үнэрийг өөрчлөх магадлалтай. Та яг нөгөө нэг брэнд усанд ордог үнэрүүд яг сонгосон байна. Үнэхээр үнэрийн мэдрэмжтэй юм. Ялангуяа улсын хурлын гишүүний үнэрийг хийж байгаа үнэхээр баясгалантай юм. Өнөөдөр бараг унтахгүй байх. Таныг ер нь бол байнга зүүдэлдэг шүү дээ. Манайд яг ирж гин гэсэн чинь яг ингээд зүүд биелт юм бэ. За, захирлаа, та энэ үнэр Холоос бүр аймар гоё үнэртэй нэг үз дээ. Аймар гоё. Наа ингээд нэг тестлээд үз дээ та. Өөр жоохон нэлийн модлог болохын тулд яах вэ? Та хэрвээ модлог болохыг гэвэл за cedarwood-ыг сонгож болно. За, вани moss-ыг сонгож болно. Ямар гоё юм бэ, энэ хоорны арай болж байгаа юм шиг санагдаад. Одоо би ингээд зөрөөл явж ийн гэж боддоо. Яг л 200. За, хийж. Ноо гişүн. Тусал муслын алдахгүй бүгд ингэ. Хүн цор ганц түрүү. За, тэгээд та байнга ингэж сэгсрэн шүү. Тэгээд сэрүүн газар тавина, харанхуй нар үзүүлж болохгүй. За, юм. Гişүнээ, таны үнэртэй бэлэн боллоо. Яг л одоо миний цорын ганц үнэртэй ус зөө. Зөв. Энэ уснаас хажуугаар зөрсөн хүн юу үнэрлэх вэ гэхээр хүн чанарын үнэрийг хамгийн түрүүнд үнэрлэх ёстой. Яг л үнэрлэж хүн чанарын үнэр яг л ийм л явдаг байх. Энэ одоо баян эгч нарын цацдаг ус юм байдаг. Ийм гандан шиг биш.